эвсэл нэр дэвшигчтэй холбоотой маргааныг сонгуулийн ерөнхий хороо биш цагдаагийнхан шалгаад шүүх хянаж шийдвэрлэн хэрвээ шүүх буруу таг нь тогтоосон бол харин сонгуулийн ерөнхий хороо дараагийн арга хэмжээнүүдийг авах хэсгийг шийтгэнэ. Сонгуулийн ерөнхий хороо цагдаагийн байгууллагатай тодорхой хэмжээнд хамтран ажиллаад мэдээ мэдээллийг авч байгаа гэлээ. Хамгийн сүүлд авсан мэдээллээр сонгуулийн сурталчилгаатай холбоотой 700 орчим гомдол санал шалгагдаж байгаа юм байна. Сонгуулийн тухай хуулиар бол гарцсан үнийг онцлог нь бол жишээ нь гомдол маргаан хянаж шийдвэрлэх харьяалалч гэдэг юм. Сонгуулийн байгууллага хийх ёстой ажил нь юу юм? Замун дээрээс нь бусад одоо төрийн байгууллагууд хуулиар хүлээсэн чиг хүрээгийнхаа үрэнд сонгуулийн одоо зохион байгуулалтын ажиллагаанд ямар чиг хүрээтэй оролцох ёстой юм бэ гэдгийг тодорхой хуульчилсан байхгүй. Ийм учраас сонгуулийн байгууллагууд харьцангуй бас одоо юу гэдгийг гомдол маргаан шийдвэрлэгч гэдэг юм энэ тал дээр бол оролцохгүй байж байгаа. За зөвхөн зөрчилд тооцох хариуцлагуудыг сонгуулийн тухай хуулиар тодорхой хуульчилсан байж байгаа. Тэгэхээр зэрэг нэр дэвшигч бол нам эвслүүд бол бас бие биендээ харьцангуй хяналтыг маш сайн тавьж байна. За сонгуул цагдаагийн байгууллагаас мэдээснээр бол сонгуулийн сурталчилгаатай холбоотой зөрчил бол үндсэндээ нэг 700 орчим гомдол бол шалгагдж байна гэсэн мэдээллийг ирүүлсэн байж байгаа. Харин сонгуулийн ерхий орооны хувьд сонгуулийн үйл ажиллагаатай холбоотой гомдол саналыг хүлээн авч шийдвэрлэн энэ талаар цөөнгүй гомдол ирж байгаа юм байна. Гэхдээ зарим хүмүүс сонгуулийн хуулиа буруу ойлгосноос болж гаргасан гомдлууд цөөнгүй байгаа гэдгийг сонгуулийн ерхий ороо тайлбарллаа. Интернет орчинд сонгуулийн сурталчилгаа хийх гээд сонгуулийн тухай хуулинд заагаад өчгсөн байгаа. Дээрээс нь сонгуулийн сурталчилгаа явуулахдаа бусдыг гүтгэх, доромжлохыг хуулиар хоригласан байгаа гэдгийг сонгуулийн ерхий орооны хуулийн хилтэс сануулж байна. Хэрвээ хин нэгнийг гүтгэж доромжлох юм бол сонгуулийн тухай хуулиар зөрчилд тооцогдно. Одоо интернет энэ сүлжээг ашиглаад бусдын нөрөндөө гутаах иймэрхүү асуудлууд нэлээдгүй гарч байна. Энэ дээр бол цагдаагийн байгууллагууд дээр бол маш их гомдол ирж байна. Тэгэхээр энэ дээр бол хоёр төрлийн бас анхааруулах зүйл байна. Нэгдүгээрт Монгол улсын одоо иргэн маань хэснээ үзэл бодлоо чөлөөтэй илэрхийлэх эрхтэй боловч бусдын нөрөндөө гутаах нь энэ маань өөрөө гинт эрг гэдгийг бол анхаарах хэрэгтэй. Манай үндсэн хуулийн гол зарчим байгаа. Таны эрх бусдын эрхээр хязгаарлагдана гэдэг. Тэгэхээр хичнээн өөрийнхөө үзэл бодлыг илэрхийлэхдээ бусдын нэр хүнд алдар хүндийг гутаах нь энэ маань өөрөө бас гэмтэргийн шинжтэй гэдэг иргэд маань анхаарах хэрэгтэй. Зөрчлийн мөн цагдаагийн байгууллага хянаж шийдвэрлэн хэрвээ нэр дэвшигч нөгөөгөө доромжилж байна гэж үзэх юм бол баримтжуулаад цагдаагийн байгууллагад гомлоо гаргах бүрэн боломжтой гэдгийг сонгуулийн ерхий ороо тайлбарллаа.